технологи хэдий ч нэ хөгжнө. Аюулгүй байдлын асуудал нь төдий ч нэ өснө. Нэг бардамнаад явж исэн гээд. Гэхдээ ингээд эргээд харахад бол бас л их л юмны ард гарчтэй гэж бодогддээ. Зөвхөн Монгол дотроо биш олон улстай холбогдож чадсан. Монгол орны өнцөг булан бүрт гэж байгаа хүмүүст гарт нь ууц зориулж чадсан бай. Гэрт нь телевизэрх болтой болгож чадсан бай. Энэ бол харилцаа холбооны салбарын хамт олонтой гайхамшигтай зүйл. Энэ одоо зам барилгын ажил дээр бол Монголын одоо гурван аж ахуй нэгжүүлэлт энэ хурдны замын бүтээн байгуулалт оролцсон ийм түүхтэй юм байна. А тэрнээс гадна энэ цааш цааштай Монгол улсд бол хурдны ийм төрлийн хурдны замууд олноро баригдана.